Бүгдээр хамтдаа бяцхан хөө бэлхүүндээ амьдрал харилцгаая. Бид бүхэн бэлхүүдээ зориулж 28-ны өдөр үе үеийн уран бүтээлч та бүхэндээ час хийсэн үнэхээр нэг сайхан сэтгэлийн тоглолтыг өргөн барих шана. Таны тоглолтыг гэлж үзээрэй. Энэ өдөр бол бяцхан дөө бэлгүүнд маань инээмсэглэл бэлгэлэх, амьдрал бэлгэлэх гахалтай өдөр. 5 дугаар сарын 28-нд хошин мөрлөг рок попын уран бүтээлийн дээжээ өргөн барьж байна.